Самбас нутаа бүхэнд энэ дэмдэг хүрээ. За, Cryptoverse-ийн launchpool-ын талаар хэлж нэг дугаар ихэд бэлэн боллоо. За, энэ удаагийн launchpool маань scroll гэдэг төсөл байгаа. За, ер нь бол нилээдгүй хүмүүс бас за 6-9 сарын өмнө бол нилийн сонсч ярьж ирсэн байгаа. Scroll өнгөрсөн жилээс бас нилийн ярьж ирсэн. Нөгөө Ethereum layer 2 төслүүд дээр одоо Arbitrum, Zk-Sync-ийн одоо layer 0-ийн араас бас ярьж байгаа том төсөл гэж ярьж ирсэн. Одоо шууд ингээд Binance-ийн launchpool дээр орохоор болжээ. За, тэгээд launchpool-ээс орохоос гадна энэ төслийн энэ удаагийн launchpool-ийн нэг онцлог нь бол pre-market-тэй болсон байгаа. Pre-market буюу одоо нэг зах зээл дээр арилжаа эхлэхээс өмнө тухайн coin-ийг одоо нэг airdrop-аар авсан хүмүүс ч юм уу нэг нэг юм төлөрсөн бийжлээ оруулаад авч зарж нааш зарсан болгоод зардаг. Эсвэл та нэг гоо энэ coin угаасаа ирээдүүд аягүй сайн өсөлт гарч ирнэ. Тийм зах зээл байга гэж үзэж байгаа бол pre-market-аас арай хямдхан аваад цааш нь хөлтөл зарах. Эсвэл нэг энэ coin одоо гарах юм бол унаа гэж итгэж байгаа бол шууд pre-market дээр жоохон үн хам боломж юм байвал зараад гаргаж авсан мөнгөрөө дараагийн төслөгөө ороод ингээд нэг эргэлдүүлэх процессыг хувцгаар явах боломжийг бол pre-market зах зээл өгдөг. За, тэгээд 60 дахь удаагийн төсөл болж байгаа энэ төсөл маань бол гот pre-market нь 10 сарын 11-ний UTC time буюу одоо маргааш 10 сарын 11-ний 16 цагт бол нээгдэн. Тэгээд нэг spot listing болон pre-market-ийн арилжаа хизээ дуусах вэ гэдгийг бол одоохонд нь зарлаагүй байгаа буюу энэ нь бол нэг утгагүй announced буюу одоо нэг юу мэдгэл нь болох мэдээ болоод гарчих баг. За, тэгээд үндсэн launch pool руу гарыг. За, хэрэв та pre-market-аас авахгүй одоо яг ингээд явж байгаа launch pool-ээс авъя гэдэг юм бол мэдээж BNB эсвэл FTUSD гэдэг хоёр токенийг стейклэх шаардлагатай. За, scroll-ийн хувьд бол ерөөсөө 2 хоног болоод дуусах гэж өчтөр өнөдр хоёр болж байгаа. Та магадгүй сул BNB байвал одоо ч гэсэн стейклэхэд бага хэмжээний scroll бол авах боломжтой байгаа. За, мэдээж BNB стейклэх юм бол таны авах одоо хувь нь арай их байдаг. Одоо энэ нэг scroll-ийн тарагдах pool-ийн шагналын буюу тэр нэрэ болонгот одоо ингээд FTUSD дээр бол ингээд 4 сая тарагдах нь тийм өнөөдөрхөд. За, юун дээр BNB дээр болонгот одоо ингээд 23 сая гээд ч юм уу байна. Хэрвээ BNB стейклэх юм бол мэдээж нэг эрсдэл нь та хэдий их scroll авах ч гэсэн тийм ханшийн савлгаанаас болж баг зэргийн алдагдал орох магадлал байдаг. Та BNB-г утаанцаа хаот лиж байгаа бол ерөөсөө тийм юм цаана зоох бас нэг шаардлага байхгүй болгоо тийм. За, FTUSD-ийн хувьд бол ямар нэг ханшийн савлгаа байхгүй гэхдээ олох шанал урамшуул нэрэ жоохон бага байгаа. За, scroll төслийн хувьд бол ингэж мэдээлэлтэй танилцсан гэдэг юм бол та яг Binance-ийн яг одоо launchpool эсвэл ороод вебсайт болон white paper-ыг бүрэн уншчих боломжтой байгаа. Bytecode level compatible Zk EVM гэдэг ачаа чинь одоо яг ингэж үндсэн онцлон гэдэг өөрөнд тодгоч төслийн даваа тал нь байгаа даа. Тэгээд юун дээр pre-market хэрхэн яж оролцохоо мэдэхгүй байгаа бол pre-market оролцох зав нь хэвлэ сурж авъя. За, мэдээж юу trade гэдэг хэсэг л орно. Trade-ийнхаа spot л орно. За, spot дээр оронгууч одоо нэг хослолтой pair-тэй хэсэг байгаа штэ. Bitcoin, USD ч юм уу. Тэмүү тэрийг сонгохгүй. Одоо энэ хослолоодосоо явуулж чад. Ерөөдөө бол default-аараа яг энэ дээр байгаа хэсэг. Тэмүүт энэний pre-market-д энэ дарангууд. За, scroll дотхгүй залгч байгаа гэдээ ингээд байж байгаа хэсэг. Утснаас ч гэсэн яг адилхан. Утснаас бол яг ингээд хослолтой хэсэг л үгүй. Spot гэж дааж ороод зүүн дэд болон дээрх нэг хосол дээр дааж орох юм бол яг нь USDT, FTUSD гэдгийн хажууд л pre-market гэд байгаа. Тэгмүүт энэ чэнээс ороод pre-market төр үн нь хэд байна? За, энэ чинь нийт нийлүүлэлт нь хэд вэ? За, нийт нийлүүлэлт нь ийм байгаа бол нэг нь ойлцоор ийм байх байх. За, тэр үнээс доош байх юм бол би бас авнаа гэдэг тооцоог бол хийх бүрэн боломжтой болж байгаа. За, нийт нийлүүлэлт нь бол мэдээж 1 тэрбум байсан санагдаж байна. За, токеномикс нь бол яг launch pad-ийн мэдээлэл дээр бас давхар цуг харагдчиха. Тэгэхээр та энэс бас тодорхой хэмжээний тооцоо хийгээд оролт гаралтын цэгүүдэд тодорхойлж болох нэ. За, ингээд launchpool одоо 60 дахь төсөл болсон scroll-ийн pre-market дээр хэрхэн олон оролцох болон launchpool дээр хэрхэн олох талаар бодох юм бичтийг та бүхэн хүргэлээ. Хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Баяр та.